За гар дээрээс төмс хүнсний ногоо сүү цагаан дээр худалдаалдаг байсан иргэдэг төвлөрсөн цэгээс худалдаа эрхлэх асуудал өнөөдөр биелэл оллоо. Тодорхойлбол Дархан сумын 4-р багийн нутаг дэвсгэрт 2018 оны сүүлээр баригдсан худалдааны төвийн барилга тогтсон эзэнтэй болж тогтмол үйл ажиллагаа явуулж эхлэв. 80-100 ажлын байр бий болох боломжтой уг худалдааны төвд бүтээтгэн худалдан борлуулах, лангуу тавирга суурилуулах, түрээслэгчдийг бүртгэхийн сонголт шалгуулах зэрэг бэлтгэл ажлууд өнгөрөх 1-р сарын 22-ноос энэ сарын 22-ны өдрүүдэд явагдаж өнөөдөр албан ёсоор үйл хаалганы эхэлсэн юм. За тоглог дулаахан орчинд жилийн 4 удаагийн турш худалдаа үйлчилгээ эрхлэх боломжийг нээж өгсөнд аймаг орон нутгийн удирдлагуудад худалдаа эрхлэгчдэд талархлаа илэрхийлж байсан юм. Би 2013 оноос эхэлж энэ сүү цагаан эдэ гадаа байнг зар зогсчихсан салхишуургатай үед эдэ цагаан шороо мороо орчихын тэгээд их л хүндрэл үүсчихсэн тэгээд эдэ үүдэн зарах болохоор амар хэцүү бид нэр даарч хөрөөд байсан тэгээд одоо ийм сайхан байртай болсонд маш их баярлж байна гэдгээ дамжуулъя. 2006 оноос ахуулаад гадаа зогс ногоо зарсан. Одоо энэ сайхан дулаан гой цэвэр орчинд 8 ээж гадаа одоо бас төлөх баяртай байна. За энэ хүү бүтээн байгуулалт хийгээд ажлын байрыг бий болгох ажил нь аймаг сумын сагдрагын 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан төдийгүй гар дээрээ сүмс хүнсний ногоо худалдан борлуулалт эрхдэг жилийн 4 удирал харгалзахугаар тогтмол ажлын байраар хангах зорилт тусгагдсан байна. За үүний хүрээнд хөтөлбөр нийгмийн хамгааллын яам орон нутгийн төсвийн 340 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хүнсний ногоо цагаан эдэний төвлөрсөн худалдааны төв баригдаж ашиглалтанд орсон нь энэ юм а. Бодлож байгаа бүтээл хүний аюулгүй санаасан бодлосон хэрэг. За мөн одоо энэ захыг бас манай аймгийн ахмадын хороо гэрээгээр одоо ашиглалтанд хэрэгжүүлж явах юм. Энэ утгаараа бас тодорхой тооны ахмадууд ажлын байртай болж байна. Аюулгүй тохиолдлын орчинд ажлын байрыг хангалттай гэж ингэж ойлголт болох юм аа. 1 2 3 4 5 өргөө дагуутын иргэд маань энэ хаг явахгүйгээр цах шинжлэх ухааны иргэд явахгүйгээр бас гэртэйгээ ойрхон хайм тэмүүс өмнө борцоод энэ баригдсан шин баригдсан худалдааны төвөөс тэмүүс хүнсний ногоо сүү сүү бүтээгдэхүүн жимс жимсгээ мөн өндөг зүгийн бол тасалсан ногоо зэрэг бүтээгдэхүүн аваас тэрийнхээ ойролцоогоос олгоо хавхтан боломжтой байлаа. За тус худалдааны төв нэгдсээр бидний хэл сурсаар чэнжин гар дамжихгүйгээр малчин тарайланчдаас шууд худалдаа хийх боломж бүрдэж байгаа юм. За үнийн хөрөгдөл олон хүний гар дамжиж чанар эрүүл ахуйн шаардлага алдагдах зэрэг нь арилна гэж холбогдох мэрэгжлийн байгууллагын төлөөлөл онцолж байсан юм а. За одоогор худалдаа эрхлэгчдийн 60 гаруй хувь нь үйл ажиллагаагаа эхэлсэн. За эдгээр худалдаа эрхлэгчд нь заавал өөрсдөө төмс хүнсний ногоо тарайлдаг, мал бүхий иргэд байхаар гэрээнд тусгагдсан шууд худалдаа хийх боломжийг бүрдүүлсэн юм а.